Монголын автомастеруудын холбооноос жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг улсын хурлын гишүүн Чимцэрэн агсны нэрэмжит Чингис Мастер Кросс 2015 уралдаан 17 дахь жилдээ Дархан уул аймгийн Дархан хотноо зохион байгуулагдах гэж байна. Уралдаан 3 дугаар сарын 15-ны ням гарагт болно. Тус тэмцээнд олон улсын хэмжээний мастер Болдбаатар, Гомдорж, Гансүх, спортын мастер Улам Өрнөг, Ариун Бол, Сүрэн Дорж гэсэн Монголын шилдэг тамирчдын ур чадварыг та зөвхөн энд л ирж үзэх боломжтой. Ширвэн өрсөлдөөн, авхаалж самба, урд хүч, эр зөргийн дээдийг үзүүлэх тамирчидаа амжилт хүсье. Ерөнхий ивент итгэгч Чингис Шарай.